Бүгдэнд нь өглөөний мэнд хүргэе. За, уул уурхайн биржийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг бол хэлэлцэхийг бол одоо дэмжиж байгаа. Гэхдээ ажлын хэсэг гаргаж нэлээн нухацтай үзэхгүй бол болохгүй байна. За, ерөн зүгээр өргөн барих боловсруулахаас эхлээд ерөөсөө энэ одоо асуудлууд маш хүнд байна. Энэ гурван тусдаа үзэл баримтлалаа орж ирэх асуудлуудыг аваачаад уул уурхайн биржийн хуулийг дагаад оруулаад ирлээ. За, уул уурхайн биржийн хуулийн нэмэлт өөрчлөлтийг дагаад энэ дотор нь энэ хуулийн зохицуулалтанд ерөөсөө хамааралгүй value exchange буюу баялагын солилцоо оруулаад ирж байгаа байхгүй. Энэ чинь биржтэй холбоотой ямар ч харилцаа яваагүй байна. Энийг би зарчмын хувьд бол дэмжиж байгаа. Гэхдээ энэ өөрөө эргээд энэ хуулийн асуудал биш. Аль хууль дээрээ байхын нарийн процессыг оруулж ирмээр. Гуя дагавж одоо хүзүү өгчээр ч юм уу нэг юмыг ингээ бөөнд нь түлхээд нэг аргална даа гэдэг нэг ийм сайхан концепц явж байна. Хүчлээд гарна даа гэдэг нэг ийм. Энэ нийтэн шинковууд бол зүгээрээ баталчнаа гэдэг ийм юм яриад байгаа байхгүй. Одоо энийг засгийн газрын түвшиндээ хэрэглэх газар хууль зүйн дотоод хэргийн аймар зүйн техник энэ тэрийг бариулах юм уу, бариулахгүй юм уу? Эсвэл ингээд хууль батлахыг ингээд бүгдийг чихэж оруулж ирээд ерөөсөө ингээд нэг бөөндөх хэвээр юм уу? Би мэдэхгүй байна л даа. Тийм зүйл одоо баймааргүй байна. За, дээрээс нь энэ дээр шүү дээ цөмийн энергийн хуулийг дагаад агентлаг байгуулж байгаа. Бидэд уул уурхайн биржийн асуудал халхавчинд нь агентлаг байгуулах гэж байгаа шүү. Хэрэгтэй байж магадгүй. Энийгээ ерөнхий сайдын бүрийн эрхийн дагуу хүрээнд байдаг учраас тусдаа үзэл баримтлалыг нь боловсруулаад оруулаад ирэлтэй. Яагаад ингэж яваад идэм бэ? Өргөн барихаас эхлээд ингээ гурван өөр харилцааг өргөн байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээрээс одоо анхаармаар байна. За, ягаа төслийг бол хэлэлцэхийг дэмжиж байгаа. Тэгээ value exchange гэдэг зүйл энэ хуулийн хүрээнд огтоосоо хамааралгүй зүйл ороод иржээ. Энийгээ уг нь засгийн газар тусдаа аль хууль дээрээ байх ёстой нэг бодож байгаад оруулж ирэх ёстой шүү гэдэг зүйлийг хэлмээр байна. За, тэгээд энэ уул уурхайн биржийн хуулийн нэмэлт өөрчлөлтийн 14-ийн 6 дээр уул уурхайн бүтээгдэхүүний чанараас хамаараад индексийн хөдөлгөөнд тулгуурлан үнэд өөрчлөлт оруулна гэж байгаа. Чанарын асуудлыг урд туршмоо шийддэг юм аа. Чанар дээр том босго тавьчихад Монголын нүүрс бүгд объемоор унана. Ийм ноцтой юмыг одоо худалдан авагч талын гарт өгөх гэж байгаа оруулж ирж байгааг бол би ерөөсөө ойлгохгүй. Ганц мод гашуун сухатын хэлцээр дээр хүртэл энийг анхааруулсан, одоо энийг дагаад нь гурван хэлцээр байгууллага энд тусч байгаа гэсэн. Би одоо бүр итгэхээ байж шүү. Энэ Нямбаатар засагт хууль зүйн дотоод хэргийн сайдаар ахлуулж байхад овоо хэлцээр хийцэн байсан. Энэ ингээ бүр ганц мод гашуун сухуут дээр цөм өсрөөд тэрнээсээ дордсон юм баталсан. За, одоо тэгээ том эрх ашигын төлөө одоо ингээд явахаас өөр аргагүй гэд. Тэгж л одоо биржийн хуулиар ингээд үнийг шууд өөрсдөө зохиолоор унагаагаад нүүрсний экспортын объем ихсэх тусам үнээрээ ингэж бидэд өөрөө хавхандаа орох гэж байна. Ингэж болж байгаа юм уу? Нэгдүгээрт. За, хоёрдугаарт энэ уул уурхайн компанийг бид тээврийн компани болгосон. Энэ одоо тээвэр дээрээ санаа зовдөг. Өнөөдөр уул уурхайн компани өндөр ханштай байхад нүүрсээ зараад ашиг орлогоо аваад бандан тас байх байсан чинь тээвэрлэлтийг нь өөрсдөө уул уурхайн компаниг хийгдэг байдлаар явцнаас болоод цаад талын нөгөө Хятадын нафтын талбай эздийн хүсэл сонирхол гэх юм уу, зүгээр л Хятад дахь ганц мод дахь нүүрс буулгах, ач буулгах талбайн эздийн тэрийг ажиллуулж байгаа хүмүүсийн бодлого жижиг Монгол улсын эдийн засаг тэр чигтээ хохирж байгаа байхгүй юу. Юу вэ гэхээр нафтын талбай дүүрсэн учраас ачаал байхгүй, таталт байхгүй учраас худалдан авалт хийсэн ч гэсэн энийг татаж авах боломжгүй байна. Чингэлэг ачааг явуулах болцоогүй байна гэдэг байдлаар ингээ явчихаар 140 доллараар зарсан нүүрс чинь 90 дээр очиод одоо тохируулах хийх гэж байна шүү дээ. Энийний зөрүү 50 долларын алдагдлыг уул уурхайн компани Монгол улсын үүрэх гэж байна. Энэ чинь тэгээд зөв байсан юм уу? Тэгээ би Туваан сайдад ганцхан хэлээд байгаа шүү дээ. Үнэнээ хэлье. Үнэнээ хэлэх шиг сайхан юм байхгүй. За, Цэвэгдоржийн Туваан сайд хариулт өгье. За, Сайнзориг гишүүний асуултанд хариулъя. Value exchange буюу энэ бүтээгдэхүүн солилцооны асуудлыг агуулгаар нь дэмжиж байгааг бас баярлалаа. За, дээрэс нь энэ өөрөө их хурлын бүр эрх одоо хэлэлцэх хэсгээ хэдүүлээ шийдвэрлээд, за тэгээд ажлын хэсэг дээрээ бас ярилцаад энэ дээр одоо зарчмын зөрүүтэй санал оруулаад энэ асуудлуудыг одоо зөв заалт оруулаад солиод ингээд батлаад сайжруулад явах эрх нь бол улсын их хурл, улсын их хурлын гишүүдэд байгаа. Чанартай холбоотой асуудалтай тантай 100% санал нэг байна. Би тэд бас энэ дээр ярьсан, түрүү манай биржийнхээ хариулж хэлээ. Ер нь бол олон улс дээр биржийн үнэ үнэлгээ бол мэдээж чанартай уялдаж тогтдог. За, өнөөдрийн бидний энэ нөхцөл байдал энэ үн индексжүүлэх, дээшээ доошоо индексжүүлэх асуудал бол одоо нүүрсний борлуулалт татан авалттай холбоотой үүсээд байгаа юм аа. Тэгэхээр. Чанартай холбоотой асуудлыг бас хэлэлцүүлгийн шатанд ажлын хэсэг дээр ярилцаад өөрчлөх боломж байгаа гэдгийг бас танд хэлье. За, энэ яаралтайгаар оруулж ирж байгаагийн бас нэг асуудал бол мэдээж бүгдээрээ л мэдж байгаа. Нүүрсний үн Трамп тарифтай холбоотой дэлхийд үүссэн худалдааны дайнтай холбоотой тодорхойгүй нөхцөл байдлаар орлого тасалдах, борлуулалт байхгүй болох одоо эрсдэл үүссэн. Энийг бид нар зохицуулах зорилготой энэ асуудлыг одоо оруулж ирж байгаа. За, бид нар өмнө нь бол наан цагаан хадан дээр маш 14 5 сая тонн нүүрсний овоолго үүсдэг байсан бол одоо энэ овоолго хилийн цаана ганц мод боомтон дээр үүсчээд байгаа үнэн. Энд бол зэлтрийн гацаа шиг гацаа үүсчээд байгаа нь үнэн. Тэгэхээр энийг гаргаад нүүрсээ бид нар биржээрээ зарцсан үнээрээ борлуулъя гэхээр нөгөө тал ачиж одоо буулгаж авах таны хэлээд байгаа нафтын талбай алгаа гэдэг шалтгаан хэлж байгаа. Хоёрдугаарт Монгол улсын Эрдэнэс таван толгой компанид өнөөдөр ямар нэгэн чингэлэг байхгүй. Тэнд нүүрс бууж хоосон чингэлгүүд Монгол улс руу орж ирж ээж тэр лүү нүүрс ачигдаж борлуулах юм а. Тэгэхээр энэ дээр бас ийм гацаа байгаа маа. Тэгэхээр энийг одоо гацааг арилгах одоо зорилгоор үнийг индексжүүлэх гэдэг одоо асуудал ярьж байгаа. Тэгэхээр чанартай холбоотой асуудал дээр бол таны асуудлыг бас ажлын хэсэг дээр хэдүүлээ яриад зөв голдролд нь оруулаад явах боломж байгаа гэж хариулъя. За, Пүрэвжавийн Сайнзориг тодруулж асууя. За, тэгээд ер нь нэг ийм зарчмаараа л хэдүүлээ явмаар байна. Тэгээд асуудлаа зарчмаа ярьж чадахгүй болохоор бие биендээ нэг ийм сонин юм нүүрсний хулгай гэж ч юм уу ингээд тогтоод яг үндсэн зарчим руу орохгүй. Сүүлдээ ингээд Монгол улсын эдийн засгийг бүхэлд нь ерөөсөө Бүгд Найрамдах Хятад ард улсын Өвөр Монголд байгаа нафтын эздийн гарт өгсөн бирж хэвлэр. Уул уурхайн компани тээврийн асуудал дээр санаа зовно гэдэг бол тэнэг байхгүй. Тэгээ өнөөдөр жишээ нь маш хурдтай маневрлж болох байсан. Өнөөдөр Бүгд Найрамдах Хятад ард улсад байгаа нафтын талбай чинь хоногоор мөнгө нь доллар гүйдэг. Гэтэл манай цагаан хад дахь нафтын талбай чинь буулгаад ач хүртэл авч ирсэн байхгүй. Тэгээ бид эдийн цагаан хад юм буулгахгүй гэсээр байгаа сүүлдээ ингээд Хятадын одоо нафтын талбайн бодлого л одоо тэндээс татан авалт хийхгүй бол Монгол улсын эдийн засаг зогсох байдал руу ингэж оруулчаад ийм сонин одоо эдийн засгаа ингэж хоёрхан жилийн хугацаанд ийм зүгээр нафтын талбай эздийн гарт өчөөд одоо ингэж шогшроод их сүртэй гоё юм байсан энэ тэргээ яриад байгаа. За, Товоон сайд энэ дээр хариулт өгье. Тэгээд ер нь бол энэ өөрөө Монгол улсын эдийн засагт шууд нөлөө үзүүлдэг маш том асуудлыг бид ярилцаж байгаа. Тэгээ өнгөц байдлаар баахан хулгай зэлгийн яриад л улс төр хийгээд өнгөрчдөг энэ байдлыг бол бид энэ танхим дотор хийж болохгүй. Ялангуяа энэ өөрөө яг тээвэрлэлт, олборлолт, энэ борлуулалттай холбоотой том тогтолцооны асуудлыг яриад байж байгаа үе дээр магадгүй тэр газар дээр нь ажилладаг, уурхай ажиллуулдаг, тээвэр хийдэг энэ дотоодын компаниудтай энэ асуудлаар хэрхэн яаж ярилцсан, санал бодлыг нь сонссон бэ гэдэг асуудал маш их чухал асуудал шүү. Түүнээс энэ ч ингээд орж ирээд цагаан захтай баахан нөхдүүд мэдэмхийрч урдуур нь орж асуудал яриад шийдвэр гаргачихдаг. Яг газар дээр ямар доголдол үүсэх үү гэдгийг мэдэхгүйгээр шийдвэр гаргадаг асуудал үүсдэг шүү. Тэгээ нэг баахан худлаа үнэн хулгай зэлгээ ярьдаг, мэдэмхийрдэг. Тэгээ өнөөдөр үүссэн асуудлыг зөвхөн өнөөдөрт нь бодож зохицуулах гэж асуудал ярьж байгаа нь бас их зохимжгүй байдал байдаг. Тэгэхээр Товоон сайд энэ дээр их тодорхой хариулт өгье. За, тодорхой хариулъя. Энэ хуулийн өөрчлөлтөн дотор тээвэртэй тээвэргүй гэдэг зүйлийг бол оруулж ирж байгаа. 14-ийн 1 дээр биржийн арилжааны үнийг олон улсын худалдааны танхимаас гаргасан худалдааны бараа хүргэлтийн байршилтай уялдуулан тогтооно гэж албан ёсны хэрлэг оруулж ирж байгаа. Энэ бол тээвэртэй тээвэргүй сонголтыг бий болгож байгаа. За, тээвэргүй түрүүний таны хэлсэнтэй санал нэг байна. Уул уурхайн компани дээр тээвэр ямар хамаатай юм бэ? Энэ хууль батлагдвал яг ийм болно. Өөрөөр хэлбэл уурхай олборлоод гаргаад ирнэ. Түүнийг биржээр худалдаж авсан компани өөрөө тэр тэмээндээ ачна уу, юу чингэлгэндээ хийнэ үү, ингээд аваачаад цагаан хадандаа буулгана уу, цаашаа аваад явна уу гэдэг худалдаа авсан компанийн асуудал болох учраас бид нар ийм байдлаар энэ асуудлыг оруулж ирсэн. За, дээрэс нь тэндээс тээвэрлүүлэх компани маань тээвэрчдээ өөрсдөө сонгоод одоо дотоодын тээврээр ямар тээврээр ашиглахаа сонголтыг бий болгож байгаа ийм л зүйл байгаа гэдгийг хэлье. За, Пүрэвжийн Сайнзориг гишүүн дахин тодруулж асууя. За. Тэгээ би ер нь тэгээ хэлэлцүүлгийн явцад одоо дэмжигдсэн тохиолдолд бас энэ 16-гийн 3 алтыг анхаарна үстэй. Уул уурхайн бүтээгдэхүүнийг биржээр дамжуулан. Дотоодын баяжуулах боловсруулах үйлдвэрүүд ажиллах журмыг бас дахиад журамлна гэж байгаа. Бид ерөөсөө энэ бизнес явуулахгүй. Нэг журамладаг. Тэгээ эцсийн дүндээ энэ хил гайлын нэвтрүүлэх чадал, за дээрэс нь энэний хяналт тэнд байсан одоо дата жишээ нь устсан шүү. Энэ одоо буруутнуудыг уул уурхайн компаниуд үүрүүлж болохгүй. Тэд нарт нэмэлт зардал үүсгэх байдлаар асуудлыг шийдэж байгаа мэтээр жүжиглж болохгүй. Тэгээ ерөөсөө нэг юм улс төржүүлээ сэдвийг ингээ бие биен лүүгээ баахан займчуулдаг. Энэ зүйлээсээ татгалзаад одоо яг бодит үнэнээ яриад ийм нөхцөлүүд байдаг юм аа. Жишээ нь гайл энэ тэрээ тэр камержуулалт энэ тэрээ бүх юмаа шийдэх ёстой шүү дээ. Бүхэл бүтэн улсын эдийн засгийг авч явдаг боомт нь бараг л камергүй байсан шүү дээ. Тийм л үсттэй. Тэгээ энэ зүйлүүдээ ингээ ярихгүйгээр уул уурхайн компаниудыг одоо ингэж тэгээд ч унагаадаг болих хэрэгтэй байна. За, Туваан сайд нэмэлт хариулт өгье. За, 16-гийн 3 дээр ярьж байна. Энэ дээр энэ биржээр арилжаан дээр нэг одоо асуудал байсан нь юу гэхээр дотоодын компаниуд худалдан авах дээр нэлээн одоо тийм сөрөг байдал үүсээд байсан. Ялангуяа энэ баяжуулах үйлдвэрүүд. Энэ хуулин дотор энэ одоо цахилгаан дулааны станцуудын нүүрс, тодорхой хэлэх юм бол Багануур шивээ Шарын голын нүүрсийг дулааны станцуудад оруулах бол тэр тэргүй энэ хуулинд ороогүй, а гадна байгаа. За, тэгэхээр энэ хууль батлагдсанаар юу болох вэ гэхээр дотоодын баяжуулах үйлдвэрүүд тэр бага агуулгатай хүдрийг аваад экспортлох зорилгоор дотооддоо баяжуулаад гаргахыг нь дэмжье гэж байгаа. Мэдээж энэ чинь уурхай дээр дан өндөр агуулгатай хүдэр байхгүй, бага агуулгатай хүдэр ч гэсэн гардаг. Энийг бид нар хувийнхаа одоо баяжуулах үйлдвэрүүдэд зараад нэмэлт үйлдвэрлэл хийгээд борлуулах асуудлыг нь л энэ заалтаар оруулж ирж байгаа. Тэгээд газар дээр журамлаад явсан нь одоохондоо зөв харагдаж байгаа юм аа. Журамлаад явсан нь одоохондоо зөв харагдаж байгаа л гэж байна. Журам гэдэг зүйлээс зорилгыг төр тавьж байгаа шүү дээ. Журам болвол ерөөсөө л авилга хүн суртал. Хуулиар эрх олгоцсон гэж журам батлна гэж оруулж ирж батлуулчаад хуулиас давсан эрхийг хэрэгжүүлэх гэж журам батлаад албан тушаалтнууд ажиллаад байгаа шүү дээ. Энэний чинь эсрэг зогсно гээд улсын хурал нь зорилго тавьж, стратеги тавьж ажиллаад байдаг. Тэгээ оруулж ирж байгаа хуулийн төсөл дээр журам боловсруулна гэдэг эрхийг улсын хурлаар батлагдах ёстой эрхийг геологийн алба авах гэж сууж шít. Энэ чинь л буруу, Туваан сайдаа. Битгий залхуурал даа. Нарийвчилсан зохицуулалтаа хуулиндаа тусгаад хэн нэгэн хүн суртал авилга албан тушаалын гэмт хэрэг үйлдэхээс нь сэргийлэх зорилгыг тавиад байхад буцаагаад журмаар зохицуулъя гэдэг л асуудлыг л тавьж орж ирээд. Мэдлэг чадвар нь хүрэхгүй байгаад байгаа бол албан хаагчдаа соль. Мэдлэг чадвартай албан хаагчдыг оруулж ирээд нарийвчилсан зохицуулалтаа хуулийн заалт болгож оруулах зохицуулалтаа хийх ёстой. Энэ дээр л та нар төвлөрч ажил. Энэ бол үндсэн улсын их хурлын ажил. Тэгэхгүй тэгэл хэм хэмжээ тогтоох асуудлыг анхан шатанд дунд шатанд авчиж албан тушаалтнууд өөрсөндөө зориулсан байдлаар гаргадаг энэ байдлыг таслан зогсоох хэрэгтэй. Хоёрт нь энэ нэрээ өгсөн байгаа гишүүд танхимд орж ирэхийг анхааруулъя. Өмнөх 7 хоногт хэлсэн. Нэрээ өгчөөд танхимд байхгүй байгаа гишүүдийг нэрсийн жагсаалтаас хасна гэсэн байгаа. Тамгын газраас анхааруулаарай. За, Нанцдын Наранбаатар гишүүн асуулт асууя.